За, hi guys. Удаан хугацаагаар бичлэгээр уулзаагүй та бүхэндээ хайртай шүү. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр болохоор Монголд ойрд идэж үзээгүй, ойрд идээгүй. Тэгээд хүүхэд байхдаа бүр нэг 2 3 настай байхдаа, 4 5 настай байхдаа иддэг байсан. Нэг сонирхож багадаа иддэг байсан болохоос энэ сонирхож иддэг байсан, авдаггүй байсан юм аа. Өнөөдөр олдохгүй байсан юм аа олоо аваад амсах гэж байна. Хамтдаа амсацгаая. Тэгээд намайг бага байхад бол маш ихээр байдаг байсан. Тэгээд маш ихээр байдаг байсан. Тэгээд айгүй тийм аймар гоё тэсэрдэг тийм чихэр байсан байхгүй. Тэгээд одоо яг тэсрэх нь үгүй үзэцгээе. Тэр нь юу вэ гэхлээр царараа энэ байна. За, энэ болохоор тэсэрдэг чихэр гээд ийм тэслэгч тэсэрдэг чихэр гэсэн ийм бичигтэй ийм чихэр байна. Ийм таван шөнийн. За, хамтдаа задалцгаая. Хамтдаа задалцгаая. За, дотроос нь болохоор ийм юм гарч ирж байна. Ийм юм гарч ирж байна. Тэгээд ийм юм бас гарч энгийн ер нь ийм юм гарч ирж байна. Тэгээ ийм гурван ширхэг юм гарч ирж байна. 3 ба 4 а 5 байна бүр. 5 байна. 5 ширхэг байна. Ийм 5 ширхэг. За, амсацгаая. Энэ болохоор ногоон алимтай, ногоон алимтай. За, энэ болохоор мандаринтай, orange тай. За, энэ болохоор grape гэх нөгөө нэг усан үзэмтэй. Тэгээд гүзээлзгэнтэй, orange тай дахиад байна. За, тэгээ хамтдаа хамт тавуулангаас нь амсацгаая. За, хамгийн эхлээд би гүзээлзгэнтэйгээс нь амсъя гэж бодлоо. Тэгээд энэ бичлэг болохоор би эзэцгээе. За, хамтдаа задалцгаая. Энэ яг го тэсрэх нь үгүйг хамтдаа үзэцгээе зэ хэдүүлээ. За, дотроо нэг ийм нэг ягаан өнгийн ийм юм байна. Ийм харагдах нь уу? За, нэг ийм байх шүү заа юу. За, нэг ийм юм байна шүү. Ийм. За, амсацгаая. Би жоохон гараар амсах уу, за. Нэг аймар бол биш. Аймар бол биш. Би нэг болохоор аймар гоё биш заяа. За, одоо болохоор orange тэй түрлэнэ. Яг яаж оруулах? Orange түрлэнэ. За, мэдээж бас сая ягаан шиг мөртлөө ийм шар өнгөтэй. Ийм өрлөн. Гаран дээр тавьж харагдах нь. За, нэг ийм юм байна. За юу. Энэ бол гоё юм байна. Маш гоё. За. Grape болон усан үзэмтэй. За, амсацгаая. Амсацгаая. Бас мөн адилхан ягаан өнгөтэй. Би нэг идэхгүй идмээргүй. Би сая өмнө хоёр дээр хинэлээ хэвчсэн. За, ийм байна шүү. Энэ бол нэг аймар. Нэг муцуу зам дээр бол нэг аймаар биш. Нэг олигтой биш. За дахиад orange төрөлд байгаа учраас би энийг идэхгүй. Яг гэвэл яг адилхан байгаа учраас. За green apple ногоон алимтай ийм байна шүү. За. За амсцгаая. Дөрвөн өөр төрөл байгаа юм байна. За ийм ногоон өнгөтэй. За би гаран дээр ногоон өнгөтэй. Энэ харагдахгүй байна. Олигтой харагдахгүй. Ногоон алим аягүй дажгүй юм байна. Дажгүй. За, rank лах юм бол би бол надад бол ногоон алимтай илүү гоё таалагдлаа. Нэгт орлоо ногоон алимтай. Тэгээд за энэ бол багийнхыг бага байхдаа идэж байсныг бодвол илүү жоохон тэсэлгч нь одоо жоохон тэсэрдэг нь болохоор жоохон багассан юм шиг, жоохон муудсан юм шиг санагдлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Амталгаа нэг байлаа. Баяртай. Like, subscribe ба дараагаа битгий мартаарай. Илүү олон бичлэг хийх болно. Баяртай..